Өнөөдөр бичлэг тавтай морил. Өнөөдөр бичлэгээр squishy байгаа. Тэгээд бид нар ийм зүйлийг нь авсан. Ийм зүйлийг юм гэж би санахгүй гадаа явж байхдаа идсэн. Тэгээд хамгийн эхэнд squishy. Бүрээрээ squishy гэж авдаг. Дараа жишээ нь ингэж авдаг. Авахаар энэ өөрөөр болохоор жоохон аятайхан авах. Хүүх хараа цэвэрхэн биш. Бүргэрээ энэ жижигхэн бүргэр, манай жижигхэн бүргэр авч өгсөн. Идэхүү. Тогс энэ squishy. Гэд За помидор гээд талах. Хэдүүл өнөөдөр пицца хийнэ. Эхлээд толгойг тавиад дараад нь мах, тэгээд байцааны дараа эхлээд нь талх, помидор, мах, байцаа. Тэгээ хоолыг энэ ингээд талах, тэгээд талхыг бэлдсэн. Тэгээд нийлүүлье. Хамгийн эхэнд энэ помидорыг хийнэ. Хийжлээ. Помидорын дараа энэ хин мах хийнэ гэд хийчихсэн. Тэгээд дараа нь хамгийн сүүлд байцаа, одоо байцааны дараа нь юу гэж талах энэ жоохон мах наалдсан. Наалддаг. Манай эгчид байгаа. Тэгэхдээ манай эгчийнх нь өөр нөгөө нэг манай өөр эгч.